Нинжолор 통산 довтгоо байлаа. Нинжолрын довтгоо. За нэг юм да. Холонгийн довтгоо. Багийн алс холон орж ирсэн байна. За эхний үдээс орж ирээ төгсгөл хийсэн шүү. Нинжолрын довтгоо аалтны голоор довтол 13-10 гэж 3 онны тэргүүлэлт тоолдож яваад алдчих юм. Уухач. Шелби Пулинс сулруулаад оруулсан довтгоо хоёр дээрээс явна. Нинжолрын довтгоо дээрээс тулж байна. Нинжолор 2-1 болголоо. Буян жаргалын довтгоо. Сэрэг довтгоо Бадамцэгээр явсан. Бадамцэг дээр Баттүрийн Нинжолор хаалтыг оновч тойрлоо. 3-1 болголоо. Сулруулаад оруулсан сэрэг довтгоо буян жаргалаар явна. Манахо хоёр Япон тоглогч ард унгаахгүй нэ. Мияшита Манахо Тамура Хикару ард хамгаалалт онцгой байна. Нинжолрын довтгоо. За За Нинжолор нурууны өндөр 1.81 шүү дээ. Баасан 4 метр 81. Отхон Бямбийн давуулалт. Хатан зайг довтгоо явуулсан Юрика хамгаалтаа хийсэ. Нинжолрын довтгоо мушигдаа. Хобби саяр алт оржээ. Хикаругийн давуулалт. Буян жаргал давуултыг хүлээгээд авсан. Сэрэг довтгоо Нинжолроор явна. Манахо хамгаалт сайн болсон. Хоёр оноос алахгүй. Хатан зайг довтгоо. Шелби Пулинсээ сулруулж оруулсан. Нинжолрын довтгоо. За дараагийн довтгооныг хамгаалж болсонгүй. За 2 онны тэргүүл авсан 16-14. Отхон Бямбийн давуулалт. Хатан зайг довтгоо. Хатан зайг довтгоон дээр багийн алт гарч ирж байна. Хикару өнөгдөр мөг гоё. Хулангийн довтгоо. Цолмогийн хамгаалт оновчтой болсон. Нинжолрын довтгоо явлаа. Алтан саргасан. Довтгооны хувь өндөрлөл байна л да. Довтгоонуудыг сайн хоригдж байна. Алдааны үзүүлэлт нөрөөтэй шүү энэ үе дээр. Эрдэнэсгийн довтгооныг алтар барьсан. Баттүрийн Нинжолор довтгоо хойш нь явуулдаггүй. Хаалтан дээр 4 дахь оноогоо авлаа Нинжээ. Эхний хоёр үе дээр төдийлөн тоглолт нь болохгүй байсан. 3 дахь 4 дахь ээлжийн тоглолтоос тоглолт нь орлоо доо. Ингэж л тоглогч. Төнөө гол тоглогч шүү дээ. Ор зөрөнгөтэй намын довтгоо явлаа. Нинжолрын довтгоо. Нинжолор баригдахгүй нэлж да. Холонгийн довтгоо. Нинжолрын хамгаалалт оновчтой болсон. Нинжолор Ануучгийн давуулалт. Хикару дээр хаат оровчтой. Нинжолор хаагаад 11-12 болгож өөрчилдөө. 11-12. Яа. За өнөөдөр ингээд хаалтаар 7 дахь оноо авч байна да. 2 рекорд дэргэд тоглолтоо алдж байгаа баг шүү дээ. Өдрийн 6 тоглолтод 6 дээр 5 ээлжийн тоглолт гаргалаа да. Гэтэ төгсгөл хийх хэрэгтэй байна. Хикару дээр нэг жоохон хаалт задлал гаргадаг хэрэгтэй л байна да. Нинжолрын довтгоо хаалтны дээрээс довтолсон. Довтоогүй. Нинжолроор явна. Хаалтгүй довтолцоо. Нинжолор хаалтгүй довтоод. Өнөөдөр